Нийслэл Улаанбаатар хотод зохион байгуулагдаж буй КОП 17 арга хэмжээний үеийн замын хөдөлгөөний зохицуулалтад нийт 228 хяналтын цэгт 567 албаагч үүрэг гүйцэтгэн ажиллаж байна. Иргэний агаарын тээврийн цагдаагийн хэлтсээс өнгөрөх 7 хоногт Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудал болон Буянт ухаан нисэх онгоцны буудлын ойр орчимд замын хөдөлгөөний аюулгүй байдлын холбогдох хууль тогтоомж зөрчсөн 184 зөрчилд хариуцлага тооцон ажиллалаа. Цахим орчинд иргэдээс ирүүлсэн тээврийн хэрэгслийн зөрчилтэй холбоотой 21 гомдол мэдээлэлд арга хэмжээ авч хариуцлага тооцсон мэдээллийг цахим хуудсаар иргэд олон нийтэд хүргэлээ. Улаанбаатар төмөр замаар нийт 34 чиглэлд 62 галт тэргээр 26118 зорчигч үйлчлүүлэх үед давхардсан тоогоор 106 албаагч суудлын галт тэргэнд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлж зорчигчдын аюулгүй байдлыг ханган ажиллалаа. Улсын хэмжээнд гудам замын хяналт шалгалтаар согтууруулах ундааны зүйл хэрэглэсэн үедээ тээврийн хэрэгсэл жолоодсон 150 зөрчил, жолоодох эрхгүй үедээ согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 129 гэмт хэргийг илрүүлэн цаашид иргэд олон нийтэд учирч болох эрсдэлээс урьдчилан сэргийлж ажиллалаа.